Улсын хурлын дарга ирэх юм гэшүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2016 оны 9-р сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилч хэсэг асуудлыг Улсын хурлын чуулганы 2016 оны 10-р сарын 7-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж анхны хилчилэлт бэлтгүүлэхээр Төсвийн байнгын хороон шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо уг хуулийн төслийн анхны хилчилэлгийг 2016 оны 10-р сарын 26-ны өдрийн хуралдаанаараа хийлээ. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанаар хилцэхэд улсын хурлын гишүүн Цэн Нямдорж татврын хөнгөлөлтөд хамрагдах салбарыг хит хэрэгжүүлж болохгүй. Энд удаад төслийг засгийн газрын өргөн мэдүүлсэн хувилбараар дэмжиж гарах үр дагаврыг нь тодорхой хугацаанд харахын зүйтэй. Иймээс татврын хөнгөлтөнд хамрагдах салбарыг нэмэх талаар улсын хурлын гишүүдийн гаргасан зарчмын зөрүүтэй саналуудаар санал хураалгах шаардлагагүй гэсэн гормийн саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээг болно. Хуулиар хоригдсноос бусад чиглэлээр аслагдсан аймагт үйл ажиллагаа эрхэлж байгаа зарим аж ахуйн нэгжүүдийг татврын хөнгөлтөнд хамруулахаар улсын хурлаас өмнө гаргасан шийдвэрийг энэ төсөлд хүчингү болгохоор тусгасныг дэмжих боломжгүй тул төслийн 2-р зүйлийг хасах, мөн төслийн зарим зүйл заалтыг хүчин төгөлдөр мөрдөж байгаа бус туулцаа нийцүүлэх талаар Төсвийн байнгын хорооны ажлын хэсгээс гаргасан санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Харин татврын хөнгөлтөнд зарим салбарыг нэмж хамруулах талаар улсын хурлын нэр бүхий гишүүдийн гаргасан санал болон улсын хурлын гишүүн Ил Болд Э. Нарантуян нарын гаргасан салбараар ангилах шаардлагагүй. Татвар ногдох жилийн борлуулалтын орлого 1.5 тэрбум төгрөгөөс ихгүй аж ахуйн нэгжүүдийг бүхэлд нь татврын хөнгөлтөнд хамруулах нь зүйтэй гэсэн саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээг болно. Барилгын материалын үндсэн нэг төрөл болох модон хийц, модон эдлийн бүтээгдэхүүнийг татврын хөнгөлтөд хамрагдахааргүй байгаа тул өргөн баригдсан төслийн хүрээнд нь барилгын материалын үйлдвэр гэсэн салбарт модон эдлэл хийц, газар тариалан, мал аж ахуйн үйлдвэрлэл болон түүнд холбогдох туслах үйл ажиллагаа гэсэн салбарт эсхий үйлдвэрлэлийг тус тус нэмэх саналыг улсын хурлын гишүүн Даваа Сүрэн гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Байнгын хорооны хуралдаанаар төслийн анхны хилцүүлгийг хийх үед гарсан зарчмын зөрүүтэй саналуудаар дэмжсэн дэмжээгүйгээр ангилан та бүхэнд хөргүүллээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг хийсэн талаар тус байнгын хорооноос гаргасан санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.